Орой мэндийн хөрөнгө үзэгчдэд бичгэн үйлсэн мэдээллийн хөтөлбөр энэ баз гарагийн дугаар эхэлж байна. Мэдээллийн дугаар нь ахлах болно. Сургууль цэцэрлэгийн амралтыг дахин 7 хоног сонголоо. Насны хишиг авах ахмадуудаа бүртгэж эхэллээ. Улс аймгийн хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ахуйн салбар зөвлөл байгуулагдлаа. Амжиргааны түвшин тогтоох судалгаа ирэх 3 дугаар сард дахин явагдана. Улаан сумд 22 дэлгүүр хүнсний талбаар бараа бүтээгдэхүүн олгоно. Улс аймгийн 13 сумд зүудтай байна. Эдгээр уламжлалт мэдээллийн дэлгэрэнгүйг хүл авч байна. Мэдээлж байна. Аймгийн хэмжээнд амьсгалын замын томуут өзөвчний өвчлөл лаборатори үзлэгийн 25% хүрч нэмэгдсэнтэй холбогдуулан аймгийн засаг даргын захирамжаар ерөнхий боловсролын сургууль болон цэцэрлэгийн амралтыг дахин 7 хоногоор сунгасан байна. Томуут өвчтөвчний гарал нэмэгдэж лаборатори үзлэгийн 22% хүрсэнтэй холбоотойгоор Монгол улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн зөвлөл заалтуудыг үндэслэн аймгийн засаг дарга өнгөрсөн 7 хоногт сургууль цэцэрлэгүүдийн үйл ажиллагааг төр хугацаагаар хязгаарлах захирамжийг гаргасан билээ. Тэгвэл сургууль цэцэрлэгийн үйл ажиллагаа төр хугацаагаар хязгаарласан ч өвчний гаралт буурахгүй харин ч нэмэгдэж амбулаторын үзлэгийн 25.6% хүрээд байгаа юм. Тиймээс эрэх даваа гарагаас эхлэн Улаан Ом сумын хэмжээндх ерөнхий боловсролын сургууль болон цэцэрлэгийг дахин 7 хоногоор амрах шийдвэрийг гаргалаа. Харин хөдөө сумын хувьд 1-5 дугаар ангийнх нь амраад байсан бол эрэх даваа гарагаас ерөнхий боловсролын сургуулиуд хэвэн хичээлдэж эхлэх бөгөөд зөвхөн цэцэрлэгийн амралтыг 7 хоногоор сунгасан байна. За өнгөрсөн 7 хоногийн байдлаар бол аймгийн хэмжээнд амьсгалын замын цочмог томуу цус өвчнө хүчил бас амбулаторийн үйлчилгээний 25% хүрсэн гэсэн юм мэдээтэй байж байгаа. За урд нь бол аймгийн засаг даргын онцгой хүмүүсийн даргын шийдвэрээр бас энэ томуу цус өвчнөнтэй холбоотойгоор бас хязгаарлалтын дэглэм тогтоосон. За ерөнхий боловсролын сургуулиудын 1-5 дугаар ангийг бүх цэцэрлэгүүдийг бол 14 хоногийн хугацаатай хязгаарлалтын дэглэм шилжүүлсэн байж байгаа. Гэсэн хэдий ч бас энэ маань одоо цаашд энэ өвчний тархал нэмэгдэж өнөөдрийн байдлаар одоо 25% хүрсэн. Энтэй холбогдуулаад аймгийн засаг дарга онцгой хүмүүсийн даргын шийдвэр бол өцөгтөр гарсан. За энд бол аймгийн хэмжээнд Улаангом сумын одоо 6 сургуулийн сургууль за бүх сумдын одоо цэцэрлэгүүдийн үйл ажиллагааг одоо 2 дугаар сарын 12-ний өдрийг дуустал хугацаанд одоо төр хязгаарласан ийм одоо шийдвэр гарлаа. Энэ шийдвэрийн хэрэгжилтэнд хяналт тавьж ажиллахыг эрүүл мэндийн газар, боловсрол одоо соёл урлагийн газар, мэргэжлийн хяналтын газруудад үүрэг чиглэлийг өгсөн байна. Тэгэд энэтэй холбогдуулаад бас эцэгчүүд анхааруулж хэлэхэд энэ сургууль цэцэрлэг одоо хааж байгаа энэ явдал бас их сөрөг үр дагавартай. Тийм учраас энэ ялангуяа энэ томуу төс өвчлсөн хүүхдээ одоо яаралтай эмчлэг, яаралтай одоо нарийн мэргэжлийн эмчд одоо шуурхай хандаж эмчлүүлэг, хүүхдээ одоо гадагш дотгош одоо гарахгүй байхад бүх талын арга хэмжээг авч ажиллаач гэдгийг одоо хэлмээр байна. Мөн энэхүү захирамжийн томуу төс өвчнөөр өвчлсөн 5 хүртэлх насны хүүхдээ гэрээр болон эмнэлгээр асарсан ажил эрхэлж байгаа эцэг эхчүүдэд 3-5 хоногийн цалинтай чөлөөг зохих хууль журмын дагуу олгохыг сум албан газар, аж ахуйн нэгж байгууллагын дарга эрхлэгч нарт үүрэг болгоод байна. Энэ амралтын өдрүүдэд эцэг эхчүүд хүүхдийнхээ эрүүл мэндийг сайтар анхаарч онцгой шаардлагагүй бол олон нийтийн газар явуулахгүй байхыг онцгойлон анхаарууллаа. Дараагийн мэдээ. Ахмадуудад насны хишиг олго болсондоо холбогдуулан 65 болон түүнээс дээш насны ахмадуудыг аймгийн хөдөлмөр халамж үйлчилгээний газар дээр бүртгэж эхэллээ. Овс аймагт насны хишиг авах 3700 ахмад алстан байгаа юм. Ахмадуудад насны хишигэх олгох болсон холбогдуулан 65 болон түүнээс дээш насны ахмадуудаа аймгийн хөдөлмөр халамж үйлчилгээний газар бүртгэж эхэллээ. Овс аймагт насны хишиг авах 3700 гаруй ахмад байна. Өнөөдөр хөдөлмөр халамж үйлчилгээний газар ахмадуудаа бүртгэлж эхсэн бөгөөд хөдөө сумдад маргааш эхлэх юм байна. Ахмадууд бүртгүүлэхдээ иргэний мэдлэгээ авчирна. Өөрийн биеэр ирэх боломжгүй ахмад насны хувьд нотариатаар баталгаажуулсан итгэмжлэгдсэн төлөөлөгчөө явуулах юм. Хэрвээ шилжилт хөлгөө хийлгсэн бол түүнийг нотлох баримтчгийг мөн авчирна гэдгийг хөдөлмөр халамж үйлчилгээний газрын дарга цогцолчор тодтгоо хэлсэн юм. Насны хишиг болгож ахмадуудад 50-250 мянган төгрөгийг насны ялгаатайгаар олгож байгаа юм. Бүртгэл энэ сарын 20 хүртэл үргэлжлэх бөгөөд бүртгэл дуусны дараа санхүүжилтээр цагаан сараас өмнө ахмадуудын гарт насны хишиг очих юм байна. Манай аймагт одоо нийт 6880-аар бол ахмад настан байж байгаа. Өөрөглөвийн 50-аас дээш настай эмэгтэй, 60-аас дээш настай эрэгтэй гэсэн үг шүү дээ. За энэс бол энэ насны хишгийг одоо өгөхдөө холбогдвол бидний 2 сарын 3-нд өнөөдрөөс эхлээд 20 хүртэл бол бүртгэл явагдана. За энэ хугацаанд бол явахлаас 55-аас
65-аас 69 насны ахмадууд, 70-аас 79, 80-аас 89, 90-аас 100 настай гэдэг ингээд энэ дөрвөн ангиллаар ахмадууд бол үртгэлнэ. За үртгэлийн ажил бол өнөөдөр эхлээд бид нэр одоо сумуудаа бол үртгэлийнхаа энэ насны гişиг авах одоо өргөдөл тусгай завгуураар бол гарсан өргөдөл байж байгаа. За энэ өргөдлийг сумд руугаа олох барилт хийгээд гөрөглөсөн. За өнөөдөр аймгийн төвд энэ ахмадуудыг үртгэх ажлыг бол эхлүүлж байна. За энэ ахмадуудыг үртгэхдээ бол улс нуга ажилтнуудаа бол бүгдийнхээ одоо юм хуваар гаргаад тэгээ хуваарийнхан дагуу одоо манай гүмсүүд бас өнөөдөр нийлэн одоо идэвхтэй сууж бол ингэж ажиллана. За бас мөн одоо насны гишгийг олгодог одоо банкуудыг бас одоо хуваарилсан бол байж байгаа. За ингээс бол хаан банкнаас 1 4 10 дугаар баг, капитал банкнаас 3 9 дугаар баг, төрийн банкнаас 5 6 7 8 10 11 12 дугаар баг гэдэг ингээд банкудаа бас нөгөө хүмүүсийн хаачааллыг хөөчин манайхаар одоо үйлчлүүлж исэн хүмүүсүүд нь тэр одоо банкар бол дамжиж бол болгохдохоор ийм зохион байгуулалтын ажлыг хийж байна. Ямар нэгэн одоо жирэгдэл бол байхгүй ахмадууд өөрсдөө иргэнийхээ одоо өмнөлөгт ирсэн хүмүүс бол иргэнийх нь үнэлгийн газар дээр нь канондод ерөөсөө насны гишг авах одоо өргөдөлд нь авсаргаад ингэж бол одоо үйлчлүүлж ажиллахаар зохион байгуулж байгаа. За дээр нь бол бас мөн одоо өөрөө энэ дэрж бүртгүүлэхгүй тийм бас одоо бас байж гарч байгаа. Тэгэхээр тэр нь хамгийн гол нь бас нөгөө итгэмжлэгч төлөөлөгч хүн одоо томлогдоод тэгээд тэр нь бол нотродоор баталгаажуулсан юм бичих баримт дээрж энэ бүртгэлийн хууцыг өргөдлөх одоо насны гишг авах одоо өргөдлөө одоо бүглэх юм лааж байгаа. За за улсын хэмжээнд бол 100 гаруй мөнгөний ахмад өгөн дэрний одоо хөрөнгө нь бол 17 оны төсөв нь 20.5 дээр өрчөнд өргөх бол төсөвлөгдөж орцсон байгаа. Тэгээ цагаан сарын өмнө бол нас нэгшиг юу эхэлж өгөх ажлыг одоо орон даяар одоо зохион байгуулж явуулж байна. Уг бүртгэлийн ганцгуудаа явуудах бөгөөд нэг удаа бүртгүүлсэн нөхцөл дахин бүртгүүлэх болон бүртгэлээ шинжлэх шаарлахгүй. Насны гишгийн санхүүжилт нийгмийн халамжийн сангаас санхүүжиж байгаа толботоогоор нийгмийн халамж мэдээллийн нэгдсэн санд насны гишг авах ахмадуудын нэрсийг шивж оруулах шаарлалттай юм. Ийм давхар насны өргөдөл иргэний үнэлгээ хуулбарыг хавсаргасан анхан шатны баримтд үндэслэн нэрсийн жагсаалтыг үүсгэж олголт хийж байгаа нь эргээд мөнгөний зарцуулалт нь хяналт тайлбарт хийх боломжийг үрдүүлэх юм байна. Хэрэг тэтгэврийн ансаар шууд оруулалт тэтгэврийн зээл татгадах эрсдэлтэй гэж тооцсон байна. Ер нь альва халамжийн тэтгэвэр тэтгэмж тусламж хөнгөлтийг авахд иргэн заавд өргөдөл гарган холбогдох бичиг баримтыг бүрдүүлдэг журамтай юм. Энэхүү журмын дагуу бүртгэл хийгдэж байгаа юм байна. Ахмадууд материалаа бүрдүүлж өгсөн даруйд нь насны гишгийг авах боломж нээгдэх юм. Ингэснээр энэ сарын 25-наас хойш буюу цагаан сарын өмнө эхний ээлжийн мөнгө нь ахмадуудын дансанд орох юм. Дараг мэдээ. Хөдөлмөр нийгмийн зөвшөллийн 3 талт үндэсний хорооны тогтоолыг үндэслэн аймгийн Хөдөлмөр айлгүй байдал эрүүл ахуйн салбар зөвлөлд байгуулах засаг даргын захирамж гарлаа. Тус сахирмжийн хүрээнд 11 хүний бүрэлдэхүүнтэй аймгийн хөдөлмөр айлгүй байдал эрүүл ахуйн салбар зөвлөл байгуулагдлаа. Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж төвний удирдлагын тухай хуулийн 29-р зүйлийн 29-2, 29-3 дахь залт хөдөлмөрийн нийгмийн зөвшөллийн 3 талт үндэсний хорооны 2012 оны 4 тоо тогтоолоор батлагдсан дүрмийн 2-3 дахь залтыг тус тус үндэслэн аймгийн хөдөлмөр айлгүй байдлыг эрүүл ахуйн салбар зөвлөлийг шинжлэн байгуулах аймгийн засаг даргын захирамж гарчээ. Тус захирамжийн дагуу аймгийн хөдөлмөр айлгүй байдлыг эрүүл ахуйн 10 хүний бүрэлдэхүүнтэй зөвлөл байгуулагдсан бөгөөд дараагаар аймгийн засаг дарга орлогч Батболд Наримичгийн дараагаар хөдөлмөр хамтамж үйлчлэгийн газрын хөдөлмөр эрхлэлтийн хилцээний дараа гамт өмөр томилгдсан бөгөөд гишүүдэд аймгийн мэргэжлийн хилтийн газар, эрүүл мэндийн даатгалын хилтэс, үйлдвэрчний хороо, газрын харилцаа барилгын байгуултын газар, Улаанхан политехник коллеж, ажил олгогч эзэдийн холбооны дарга болон холбогдох албан тушаалтнууд томилгдсан байна. Тус салбар зөвлөлөөс хөдөлмөр эрхэлж байгаа ажилчин ангийг хамгаалах, илүү цагийн хөдөлмөрийн хуулийн хүрээнд зохицуулдаг болох зэрэг арга хэмжээг эхний ээлжинд авч хэрэгжүүлэхээр төлөвлөсөн байна. За, салбар зөвлөлийн маань үндсэн зорилго бол мэдээж Ус аймгийн нутаг дэвсгэр дээр хөдөлмөрийн харилцаанд орж байгаа нийт иргэдийнхээ ажиллаж байгаа орчин буюу одоо тухайн орчных нь хөдөлмөр эрхэлж байгаа орчных нь хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйг бол одоо сахин хамгаалуулах энэ дээр бол одоо хяналт тавих зөвлөх ийм үйлчлэлээр одоо үзүүлж ажиллах хэвээр ийм салбар ороо байгаа. Тэгэхээр сүүлийн үед бас хөдөлмөр эрхэлж байгаа иргэдийн дунд бас нэг гарч байгаа нэг зөрчил маань илүү цагаар ажиллах тийм ээ хөдөлмөрийн хуулийг зөрчиж илүү цагаар ажиллах. За дээр нь илүү цагаар ажилласан ч гэсэн одоо илүү цагийнхаа мөнгийг одоо бодож цалинг бодож олгодоггүй ийм тохиолдлууд байгаа учраас энэ хөдөлмөрийн хуулийг одоо тарьж ажилуулах, хөдөлмөрийн аюулгүй байдлыг сахиулах, хөдөлмөрийн эрүүл ахуйг сахиулах, хөдөлмөрийн хуулийг одоо бийж чанд одоо биелүүлж ажиллахыг одоо байгууллагууд зөвлөх ийм байдлаар ажиллахаар одоо болж байна. За мөн хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ахуйн салбар зүйл маань сумуудад бас байгуулагдах ёстой. За сумуудад байгуулагдахдаа мөн сумдын засаг даргын урлагч нар ерөнхийдөө
салбар хорооны дарагаар за нарийн бичгээр нь бол тухайн сумын хөдөлмөр халамж үйлчилгээний газрын хөдөлмөр эрхэлд халамжийн асуудал хариуцсан мэрэгчлэгдэн. Ингэж ажиллах хэрэгтэй байгаа. Тэгэхээр одоо энэ захирамж жоон гараад за одоогийн байдлаар 12 сум хөдөлмөр аюулгүй байдлыг хэрэглэх салбар зөвлөлөө бол одоо байгуулсан байна. Тэгэхээр цаашдаа бол одоо манай бүх сумууд одоо байгуулагдсанаар сумуудад ерөнхийдөө Усан аймгийн нутгийн дэвсгэр дээр хөдөлмөрийн аюулгүй байдлыг хэрэглэх юм одоо хууль дүрэм тогтоомжууд бол биелж ажиллах юм боломжтой болж байна. Манай аймагт өнгөрсөн 7 хөтөлбөр нэг төсөл хэрэгжсэн. Энэ жил жирэгдэн амжиргаа аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагааг дэмжсэн олон төсөл хөтөлбөр хэрэгжихээр яригдж байна. Өнөөдрийн байдлаар Ус аймагт яг хэдэн төсөл хөтөлбөр хэрэгжин тодорхой болоогүй юм аа. Ямар та жирэгдэг төр ажлын байраар хангадаг нийтийн хамарсан арга хэмжээ, залуучуудын хөтөлбөр эрхлэлийг дэмжих хөтөлбөр, малчдыг дэмжих зэрэг хөтөлбөрүүд хэрэгжих нь тодорхой болжээ. Тэгэхээр урд нь бол манай дээр 7 хөтөлбөр нэг төсөл хэрэгжижсэн. Тэгэхээр энэ удаа бас яг энэ маань хэрэгжиж байх гэсэн итгэлтэй хүлээж байгаа. Ерөнхийдөө цаанаас ч гэсэн эрэхтэй ганц нэг хөтөлбөр хасагдвал хасагдана, хасагдахгүй бол тэр чигтээ ирэн гэсэн ийм мэдээлэлүүд өгч байгаа. Дээр нь нэмээ залуучуудын хөдөлмөр эрхлэлийг дэмжих төсөл гэдэг ийм бас ирж байгаа. Шивцарийн хөгжлийн агентлагтай дэмжлэгтэйгээр бас залуучуудын хөдөлмөр эрхлэлийг дэмжих гарааны бизнес үе стартапгаар төсөл хэрэгжихээр болж байгаа. Энэ төсөл маань бол шалгуурсан нэг оролцогч шүү дээ. Ерөнхийдөө төслүүдийг нэгтгэж байгаа дэндээ шалгуулт явуулаад шалгуурсан нэг төсөлд бол 10 хүртэл сая төгрөгийн буцалтууд тусламжиныг өгөх юм. Тэгсээрээ тэр залуу тэр бизнесийн гаргаа эхлээд явах юм боломжийг бүрдүүлж байгаа. Энэ нас утгахгүй ирэхээр бид нар яг дүрм журм яаж ирэх вэ? Яаж оролцох ёстой вэ залуучууд маань? Энэ талаарх мэдээллийг дэлгэрэнгүй бас өргөж чинь. За дээр нь аж ахуй эрхлэх бичил зөэлгээд байгаа. Төсөл хөтөлбөр. Энэ нас ирж байгаа хөтөлбөр. За ажил мэргэжлийн чиг баримжаа олгох буюу одоо зөвлөх үйлчлэгээ хүргэх хөтөлбөр гэдэг байгаа. Энэ нас ирж байгаа. Дээр нь хөгжлийн мэрэгшээлтэй иргэний ажлын байрыг дэмжих хөтөлбөр бас хэрэгжих боломжтой гэж байгаа. За дээр малчтын хөдөлмөр эрхлэлийг дэмжих гэдэг нь малчлах төсөл хөтөлбөр гэдэг байгаа шүү дээ. Энэ нас ирж байгаа залуу гэр бүлүүдийг дэмжих, малчтыг дэмжих хөтөлбөр маань ирж байгаа. Нийтийн хамрсан ажил буюу одоо цас хургаг дээр ажилладаг хүмүүсийн нийтийн хамрсан ажил төсөлд аваад бид нар ажилуулад өдрийн 23,800 цалинжуулаад ажил. Энэ бас батлагдчихж байгаа. Тэгэхээр энэ ажил маань бас утгахгүй эхлэх байх болж өгвөл энэ сарта багтаагад эхлүүлчих бодолтой байж байгаа. За дээр нь хөдөлмөр эрхлэлтийн төр чадвар үр чадвар олгох ажлын байрыг дэмжих хөтөлбөр гэдэг байгаа. Одоо энэ нэг чиг баримжаа олгох сургалтанд суулгаж төсөл хөтөлбөр тамруулах гэдэг байгаа. Нэг иймэрхүү хөтөлбөрүүд бол ирж байгаа. Тэгээд залуучуудын хөдөлмөр эрхлэлтийг дээр нь ахмад мэрэгчлэгтэй зөвлөх үйлчлэгээ гэдэг хөтөлбөр маань бас ахмадуудаа дэмжих. Тэмээ ажилд орлоготой байлгах ийм хөтөлбөрүүд бас хэрэгжих. Харин одоо ерөнхийдөө ихтэй шатнд бол дэмжигдээд гарцсан одоо яам дээр бол явж байгаа. Тэгээд яамнаас батлагтаад ирэн готон бид нар бол зарлаад ерхэд ингээд албан ёсны олгоод хэрэгжүүлээд ажиллаа явна. Яамнаас батлагдсан төсөл хөтөлбөрүүд хөдөлмөрийн хилцээр дамжиж хэрэгжин энэ сард зарим төсөл хөтөлбөрүүд хэрэгжиж эхлэх бөгөөд цаг тухайд нь иргэдэд нээлттэй мэдээлэх юм байна. Дараагийн мэдээ. Амжиргааны төвшин тогтоох судалгаа 2013-д явагдсанаас хойш дахин хийгдэх байсан. Энэ хугацаанд хүмүүс амьдрал нийлээд өөрчлөлт гарч иргэдийн зүгээсч дахин энэхүү судалгаа хийх шаардлагыг тавиад байгаа юм аа. Үүний дагуу улсын хэмжээнд ирэх 3-р сарын 13-наас амжиргааны төвшин тогтоох судалгааг дахин хийж эхлэхээр боллоо. Засгийн газрын 2016 оны 11-р сарын 30-ны өдрийн хурлаар өрх амжиргааны төвшинг тодорхойлох судалгааны мэдээлэл цуглуулах ажлыг энэ оны 1-р улиралд багтаан улсын хэмжээнд зохион байгуулахаар болсон мэлээ. Уг судалгаа хийснээр Монгол улсын нийт өрхийн амжиргааны төвшний үзүүлэлтүүдийг багтаасан салбар дундын цахим мэдээллийн сан бүрдүүлж альва төрлийн үйлчлэгэнүүд нийгмийн халамжийн хөнгөлт тусламжинд хамруулах өрх хэрэгнийг тодорхойлох боломж бүрдэж байгаа юм а. Тиймээс хөдөлмөр нийгмийн хамгааллын амнаас өрхийн амжиргааны төвшин ногтой гаргажлыг шинжилж өрхийн мэдээллийн нэгдсэн сангийг шинжлэх судалгааг дахин явуулахар болж Амгийн хөдөлмөр халамж үйлчлэгээний газрын дарга нарт үүрэг чиглэлийг өгсөн байна. Шинжилсэн амжиргааны төвшин тогтоох аргачлалаар 53 нүцөлтийг харгалзан үзэх бөгөөд тухайн өрхийн тэргүүний боловсрал, ажил эрхлэлтийн байдал, орон сууц, гэр хорооллын алинд нь амьдарч байгаа, өөрийн гэсэн үл хөдлөх хөрөнгө, өмчтө эсэх, тухайн өрх эзэмшсэн газартаа эсэх, үндтний усаа хутгаас авт хэсэх, удаан идэлгээтэй цахилгаан бараа бүтээгдэхүүнтэй эсэх үзүүлэлтүүдийг харгалзан тухайн өрхийн амжиргааны төвшинг тогтоох юм байна. Өөрөөр хэлбэл өрхийн сарын орлогыг харгалзан үзэхгүй, орлогын бусаргаар ингэж тооцох нь илүү бодитой судалгаа гарна гэж Хөдөлмөр нийгмийн хамгааллын яамных нь үзчээ. Үүний дагуу судалгаа 3-р сард явагдаж эхэлнэ. Энэ 11 сараас эхэлж явна гээл тэгэл хойшлогдсон бас нөгөө энэ судалгааныхаа журам заавар за тэгээ нөгөө судалгааныхаа нөгөө судалгаа авдаг асуулгынхаа бас арай жаахан боловсруулах гээд ингээд яриад тэгээ одоо энэ хөдөлмөрийн хамгааллын яамны одоо сайдын тушаалаар бол ба
батлагдаад энэ 3 сарын 13-наас 11-ны өдөр хэрэгжүүлэхээр ингээд төлөвлөгдсөн байж байгаа. Энэ бол бас л хүний ялгаа байхгүй улс орон даяар одоо нэг зэрэг бол явж гүйцэтгэх юм бас томоохон ажил байж байгаа. За энэний гол одоо зорилго нь юу гэхлээр зэрэг мэдээж ингэрэг энэ амжиргааны төвшингийн судлаад за одоо нийгмийн одоо халамжинд хамрагдж байгаа хүмүүсд нь одоо яг зорилттуулгадаа одоо чиглэлсэн халамжийнхаа бодлого үйлчлэгийг явуулахад одоо энэ чиглэх ийм их чухал бол ач холбогдолтой судалгаа байгаа юм. Тийм ч учраас бол энэ дэр одоо хөдөлмөрийн хамгааллын яамны сайдын зүгээс бол энд бол бас тийм гом аюул хандж болохгүй. Аль болох одоо хүний бодит одоо амжиргааны одоо төвшингийн судалж гаргаж ирье. За тэрэндээ зорилттой одоо бүлгүүрээ чиглэсэн үйлчлэгээ одоо халамжийнхаа бодлогыг бол тэр лүгээ чиглүүлье. Бас мөн одоо нэг тавьж байгаа зорилго нь бол халамжаас хөдөлмөр эрхлэлт рүү чиглэсэн ийм бодлого явуулъя. Бас одоо нэг хэсгээ бол одоо халамжийн одоо унд хамруулж яхад нөгөө хэсгийг бол бас нөгөө арай одоо хөдөлмөр эрхлэх болцоотой орлого нэмэгдүүлэх болцоотой ийм зүйлнийг одоо хөдөлмөр эрхлэлтээ арай дамжуулаад орлогыг нэмэгдүүлэх ажлын байрыг бий болгох ийм одоо зорилго одоо чиглэлтэй бол энэ үйл ажиллагаа явуулах нь зүйтэй юм а гэж бол ингэж үзэж байна. Тэгэхээр энэ судалгааг бол манай гэхдээ манай аймагт бол үндсэндээ бол багийн 30 одоо баг одоо сум гэдэг нь бол 30 одоо нэгж болж байгаа юм л та. За энэ 31 жин нийт бол тоологч нэг 78, шивгч 13, за кутч гээд 94, жолооч гээд 38, за ажлын гисгийн гишүүд гээд 9 хүний бүрэлдэхүнтэй ингээд нийтдээ бол нэлээ одоо 200 гаруй 278 одоо хүний бүрэлдэхүнтэй энэ тоолох үйл ажиллагааг тоологийн хүмүүсийг бол зохион байгуулж явуулах ийм маягаар бол бэлтгэл ажил бол лангаж байна. За дээр нь бол удирдлагын хэнэлтийн баг гэдэг бол ажиллана. За энэ нь бол хөдөлмөрийн хамгааллын яам, нийгмийн халамжийн хөдөлмөр нийгмийн халамжийн одоо ерөнхий газраас одоо хүмүүсэл бүрдсэн юм хүмүүс ирж бас манай энд бол ажиллах юм. За судалгаа хийхин одоо хинд бол бас одоо судалгаагаа хэрхэн явуулах вэ гэдэг талаар сурвалт хийн. Иргэдийн амжиргааны төвшинг тогтоох судалгааг үнэн бодитоор гаргахын тулд маш өндөр зохион байгуулалтаа хийх юм байна. Судалгаа нь төрийн албан хаагчид дайшлагдхаас гадна хүн хүч дутсан тохиолдолд компьютерийн мэдлэгтэй ажилгүй иргэдийг төр хугацаагаар ашиглах юм байна. Төрийн байгууллагын ажилчдад ч бас оролцсон дээрээс нь бол энд бас нэг ажилгүй байгаа. Төрийн судалгааны багийг үрдүүлэхэд өнгөрсөн 13 онд хийсэн судалгаа бас нэлийн өмсөдгийг сонгож авсан юм байл. Тэгэхээр зэрэг бол энэ 78 одоо 94 гүтэж 78 доолгч гэдэг энэ хүмүүсэд чинь бид нэр бас сонгож өг гэж аав. За энэ дэр бол яг бас тодорхой эрхэлсэн ажилгүй байгаа тийм одоо ажлын гоо байгаа. Тэгээ одоо тэр програм хангамжийн чиглэлээр юм уу шивгч их чинь бас тэр чинь компьютерийн одоо өнгө эрхтэй шүү дээ. Тэгэхээр зэрэг тийм хүмүүсүүдийг бол бас авч ажилуулах тэднэртэй бол бас одоо хэдэн хоногийн 10 хоногийн 20 хоногийн нэг гэрээ хийгээд гэрээгээр бол ажилуулах ийм л одоо арга хэмжээг бол энд зохион байгуулж ажиллах юм байна. 2013 онд хийгдсэн өрх амжиргааны судалгаа худал гарсан гэж Цөөнгэргэд үзэж байгаа юм. Энэ судалгаанд мөнгө их орхон ойлгомжтой юм. Тиймээс улсаас гарч байгаа мөнгийг салхинд хийсэхгүй тул бодит амьдралтай нийцүүлэн судалгааг үнэн зөв хийх хэрэгтэй юм. Харин нөгөө талаас иргэд ач холбогдлогч насны хүрсэн иргэд судалгаагаа өгөх хэрэгтэй байна. Дараагийн мэдээ. Монгол Улсын засгийн газраас амжиргааны баталгаажих төвшингээс доогуур орлоготой иргэдэд хүнсний талоныг 2009 оноос олгож эхэлсэн. Тус талоноор үйлчлэх дэлгүүрүүдийг жил бүр тендер зарлан шалруулдаг уламжлалтай. Тэгвэл улаан улсын их хэмжээнд 22 бусад сумуудад тус бүр нэг дэлгүүрийг шалруулсан байна. Монгол Улсын засгийн газраас амжиргааны баталгаажих төвшингээс доогуур орлоготой иргэдэд хүнсний талон болох хөтөлбөр 8 дахь жилдээ хэрэгжиж байна. Хөдөлмөр халамж үйлчлэгийн газраас өгсөн мэдээлэлээр энэ онд аймгийн хэмжээнд 1139 өрхийн 6841 иргэн, улаан өмсөмөнд 740 өрхийн 4323 иргэн талон олгох шаардлагатай тогтоосон байна. Уг талоноор том хүн сардаа 13,000 хүүхэд 6500 иргэн хүн судалдаж авах боломжтой бөгөөд улаан өмсөмийн хэмжээнд 22 дэлгүүр үйлчлэх эрх авчээ. Иргэдийн зүгээс хүнсний талоноор үйлчилж байгаа дэлгүүрийн худалдагчид болон эзэд харилцааны соёл муутай бараа бүтээгдэхүүнийг зах зээлийн үн ханшаас үнэтэй зардаг гэсэн гомдлууд нийлээд ирэлдэг. Тиймээс хөдөлмөр халамж үйлчлэгийн газраас бүх дэлгүүрийг талоноор олгож байгаа бараа бүтээгдэхүүний үнийн жагсаалтыг гаргана, иргэдэд нээлттэй байршуулахыг үүрэг болгосон байна. 2017 онд хүнсний эрхийн бичгийн үйлчлэгийг үзүүлэх дэлгүүрүүдийг сонгож шалгуулсан байгаа. Энд болохоор тендер зарлаад нийт 42 дэлгүүр материал авч явснаас 32 дэлгүүр нь үнийн санал хэрэгжүүлсэн. За үнийн санал ирүүлсэн дэлгүүрүүдээс хамгийн бага үнийн санал ирүүлсэн 22 дэлгүүрийг
Улс аймгийн 12 багт сонгосон байгаа. Орон нутгийн сумууд дээр болохоор сүм бүрт нэг дэлгүүр гэж сонгогдсон байгаа. Улаан сумын хэмжээний хичнээн өрхөсөн хүнсний толгон дээр хамрагддаг бай. Одоо хүнсний толгоны бас үнд одоо нэг хүн ногдох одоо үнд өөрчлөлт орсон уу? Хүнсний толгоон болохоор ингэж өгч байгаа. Хүүхдэд 6500, том хүнд 13000 гэж өргөж байгаа. Улаан сумд 740 өрхийн 4323 иргэнд хүнсний толгоо өгч байгаа. Тэгэхээр бас иргэдийн зүгээс бол одоо толгоон болгож байгаа дэлгүүрүүд бас зах зээлийн үнээс одоо үнэтэй одоо бараа бүтээгдэхүүн худалдаад байна гэдэг зүйлийг бас тавьдаг л да. Тэгэхээр одоо энэ дээр хэр үндэсч бас шалгуулалтаа зохион байгуулсан. Энэ жил болохоор өөрсдийнх нь нэрвэлсэн үнийн санал хямд үнийн саналыг нь бид нэр сонгосон байгаа. Тэгээд нөгөө ирэлсэн үнийн саналыг нь бид нэр жагшаалт гаргаж газрын даргын тамгыг дарж ингэ баталгаажуулж өгсөн байгаа. Тэр улаан тамгатай жагшаалтыг бол дэлгүүрийнхаа самбарт хадж дэрийн мөрдөч ажиллахаар ингэж тэгж тохирч гэрээ хийсэн байна. Иргэдийн санал гомдлыг үндэслээд бид нэр очиж үзэн үнийн саналаа самбартаа хадаагүй удаа дараа зөрчил гарах юм бол бид нэр гэрээгээ цуцалж дахин тендер зарлана. Иргэд талаанаараа мах, сүг, гурил өндөг, хүнсний ногоо, хүүхдийн будаа жимс-жимсгэн худалдаж авах хэрэгтэй. Хүнсний талаанаар үйлчлж байгаа иргэд тухайн дэлгүүрт байршуулсан самбраас үнийг харж хэрвээ ганц цун төгрөгийн зүрэг гаргасан тохиолдолд тухайн иргэн хөтөлбөр халамж үйлчлэхний газарт гомдол гарах хэрэгтэй юм а. Удаа дараа ёс зүйн үйлчлэл болон үнийн зүрэг гаргасан дэлгүүрийн тендерийг цуслах хүртэл арга хэмжээ авч ажиллах юм байна. Дараагийн мэдээ. Манай аймгийн нийт нутгийн 90 гаруй хувьд нь засан бүрхүүл тогтоод байгаа бөгөөд онцгой байдлаар ерөнхий газраас 1-р сарын 3-ны өдрийн гаргасан судалгаагаар аймгийн аймгийн 13 сумд өвлжилт хүндэрсэн цагаан зуудын байдалтай байна. Цагаар орчин шинжилгээний газраас өгч байгаа мэдээллээр 2-3-р сард олон жилийн дунджаас ахиу цас орох төлөвтэй байгаа учраас цаашид мал аж ахуй үйлчлэл хаварчлалт хүндэрч хам болзошгүй байгааг аймгийн онцгой байдлын газраас мэдээлж байна. Манай аймгийн 18 сумдад 1-40 см цастай байгаа бөгөөд хамгийн нэг цасан бүрхүүлтийн сум нь Төргөс сумд 40 см, Хиргэл сумд 32 см, Малчин сумд 33 см, Баруун Түрэн сумд 21 см, Сагил сумд 24 см, Давс сумд 19 см, Улаан сумд 19 см цастай нийт нутгийн 90% цасан бүрхүүлтэй байгаа юм. Нийт нутгаар цасан бүрхүүлтэй байгаа учраас одоогоор 13 сумд үйлчлэлт хүндэрсэн байдлаа, Тариалын сумд үйлчлэлт хүндэрч болзошгүй байна. Үйлчлэлтийн нөхцөл байдлыг даван туулахд Монгол Улсын засгийн газар Улсын онцгой комиссаас аймагт 100 сая төгрөг Баруун Түрүүн, Сагил, Цагаан Архас сумдын эрүүл мэндийн төвүүдэд яралтай тусламжийн автомашиныг олгоод байгаа юм аа. Мөн улсын нөөцөөс олгосон малын био бэлтгэлийг үйлчлэлт хүндэрсэн 13 сумд хуваарлан хүргүүлсэн байна. За, үйлчлэлтийн нөхцөл байдлын тухайд бол өнөөдрийн байдлаар манай аймгийн нийт 13 сум бол үйлчлэлт хүндэрсэн гэсэн юм мэдээтэй байж байгаа. За, эндээс Өндөр Ханган, Малчин, Баруун Түрүүн, Давсд, Зүүнгов, Наранбулаг, Сагил, Төргөн, Тис, Улаангом, Хиргэс зэрэг 11 сум бол цагаан зуудтай. За, Зүү ханга Тариалын сумд бол одоо цагаанаар зүдрэхү гэсэн ийм одоо ангилдэ байж байгаа. За, энэ одоо 2-р сар 3-р саруудад бас олон жилийн дундчаас бас ахиу цас орох ийм одоо төлөв байгаа. Энэ нь бол цаашлаад бас мал аж ахуйн салбарын өвлжилт цаашлаад таваржилт бас хүндэрч болцшгүй гэсэн ийм нөхцөл байдалтай байна. За, энэ өвлжилт хүндэрсэн нөхцөл байдалтай холбоотойгоор бас аймаг орон нутгаас солигд гарах хэмжээг авч зохион байгуулаад ажиллаж байгаа. Аймгийн онцгой комиссийн одоо гишүүдэр дарганараас ахлуулсан ажлын хэсгэл өвлжилт хүндэрсэн сумдад ажилласан. За, энэ ажлынхаа үр дүн тайлагнж өвлжилт хүндэрсэн сумдад аймгийн застрын нөөцөөс 30% сая төгрөгийн одоо дэмжлэг тусламжийг үзүүлээд байгаа. За, мөн одоо улсын нөөцөөс олгосон малын имбиа бэлтгэлийг одоо бүх өвлжилт хүндэрсэн 13 сумдад бас хуваарлж хөрвүүлсэн. За, мөн улсын нөөцөөс үнэгүй олгох өвс 50% хямдралтай олох одоо тийжээлийг бас сумдад хуваарлсан одоо сумдад ачиж авахын ажил одоо зохион байгуулад ингээ хийгдээ явж байна. Он гар сар онцгой байдлын газарт 24 удаагийн гамшиг өслийн дуудлага гарчээ. Үүнээс 2 дуудлага мөс сүмэрсэн гэх дуудлага байгаа юм. Энэ жил өмнөх жилүүдтэй харьцуулахад мөсний хэмжээ нэмэгдсэн байгаа учраас томоохон нүур гол дээгүүр тээвэр хийхгүй байхыг анхаарууллаа. Бас ойрын өдрүүдэд цагаагаар бас нилээн салхитай шуурхтаа дээр нь одоо цас орох юм төлөвтэй байж байгаа. Хүүтний ирч бас ойрд одоо буухгүй юм одоо байдалтай байж байна. Тийм учраас бас энэ нөхцөл байдлыг одоо судалж манай иргэд байна одоо хөдөө орон нутгийн зорчигтой бас цагаархын нөхцөл байдлыг судалж ингэж одоо зорчих шаардлагатай байж байгаа. За, мөн одоо онцгой байдлын газарт он гарсаар 24 удаагийн одоо
гамшиг осдын дуудлага хүлээж авч ажилласан байгаа. Бид нар эндээс ялангуяа энэ мөс сүмэрсэн тохиолдол одоо хоёр удаа гарлаа. Давс сумд гарсан, Тис сумд одоо гарлаа. Иргэд маань ус цагаар уршин шинжилгээний газраас одоо ирүүлсэн мэдээллээр урд өмнө мөн үйтэй харьцуулахад бол мөсний хэмжээ бас харьцангуй нэмгэн байна гэсэн юм судалгаа гарсан. Эндээс бол хоёр нуур томоох нь одоо 8 голд одоо бас мөсний дээд шинжилгээнийг хийсэн ийм одоо дүн байгаа. Тийм учраас иргэд маань бас хөдөө орон нутгийн зорчигдээ энэ мөсөн дээгүүр одоо битгий тээвэрлэлт хийгээч мал туурлахгүй байхыг л одоо онцгойл гаруулж байна. Энэ сард өмнөх жилүүдийнхтэй харьцуулахад ахиу хурд тунд сорох төлөвтэй байна. Тиймээс иргэд болон сумын удирдлагууд сэрэмжтэй байж болцшгүй гамшгаа сэргэлхийг онцгой байдлын газраас анхаарууллаа.